За 2024 оны YouTuber Tier List Maker. Тэгээ танихгүй хүмүүс доош нь чигсэн байна. Like дараагүй хүмүүс like дараа. За мэдгүй хүмүүстэйгээ мэддэг боллоо. За 100 гинэ. Тогтмол үзнэ гинэ. Заримдаа үзнэ, гэхдээ бараг үзэхгүй, хизээ сүл бичлэг хийсэн марччих. Okay, Kairos. Заримдаа үзнэ. Энэ хэн бол шарлаа? Who is this? А, Bini TV. Хизээ бичлэг үзснийг нь би бол санахгүй байна. Кино задланг үзэхгүй. Хэрвээ бичлэг хийвэл Midnight-ыг бол үзэх баха. Kiko-г үзэхгүй. Түмээг үзэхгүй. Шаймилыг бол тогтмол үзчих бах. Айлын X үзэхгүй. Энийг бол энэ яг үндэ W байсан мэт. Гэж юу вэ? Заримдаа л үзнэ. Юсүнийг бол бүх бичлэгийг энэ Юсүнээр 90 кадр гацсан гэлөө. Тэр тэгжсэн шүү дээ. Анагийн Silver Play button-ыг харснаа. Ямар гоё ил гэдсэн. Оо, хамыг заримдаа үзнэ. Mesmerism-ыг заримдаа үзнэ. Мэдхгүйг одоо хазаа үзэн санахгүй байна би. Төвшиг ахыг бол тогтмол үзнэ. Huawei заримдаа үзнэ. Очроо бол W үзэхгүй. Ray image яг мэднэ, үзэхгүй. Пажи ялалтыг заримдаа үзнэ. Амар санааг заримдаа үзнэ. Юсаки заримдаа үзнэ. Молпедиа бичлэг хийвэл үзнэ. Молпедиаг тийзээ бичлэг хийсэн, энийг доош оруулах. Энэ хоёрыг үзэж байгаагүй юм байна. Бүрийг заримдаа үзнэ. Хоёрыг заримдаа үзнэ. Scary Audio үзэхгүй, Crime Station үзэхгүй, Art Care-ийг Art Care-тэй сүлдээ сонир болцсон санагдаад байна. Санагдаад байгаа чинь ер нь үзэхэ болцсон юм байна. Нэг нэг юм ал амар олон дахин үзсэн юм шиг, нэг юм үзсэн бичлэг илүү, үзээгүй бичлэг илүү нэг юм ялахаа болцсон санагдаад байгаа. Хэцүү л хальтаа, тэгээд чулуу игээл гал дээр тавиад хаа. Яжлалыг би бичлэг барыг мэдгүй рүү байж юм байна уу? Энэ хоёрыг бол үзнэ. Энэ хоёрыг би YouTube видео мэдгүй, би энэ хоёрын Facebook видео санаал байна. Би энэ хогийн цэгийг хотхон болгоно. Ээ, яаж уйлмаар юм бэ? Энэ нөгөө хүүхдийн талбайгийн дор талбайн дор ингээ болд хүмүүстэй. Заримдаа үзэхэр вэ? Үзнэ. Нэг мэдэхгүй байна. Яадны бичлэг би үзэж байгаагүй. Энийг үзэж байгаагүй. А, багийн ахын Facebook видео заримдаа үзнэ. Субутай бол W. Субутагийн их видеог үзсэн. UB Life-ийн зарим видеог үзнэ. Info Argos мэд замын сүл бичлэгсэн санахгүй байна. Чамыг үзэхгүй. Chapteli бол 100 руу орно. Грэмиг бол бичлэг оруулах болонд нь үзнэ. Jikaru-г заримдаа үзэж магадгүй. За, бараг үзэхгүй байх таа. Тэгээ подкастууд нь бол давгүй байсан. К яхыг бол тогтмол үзнэ. Энэ хоёрыг хизээ видео хийсэн санахгүй байна. Золбоо ахыг бараг үзэхгүй баха. Аа, Kiwi juice-ийг бол нэг хэсэг нэлээ үзсэн. Одоо л заримдаа л үзэж магадгүй. Viral is fucking dead. Алмас movie talk is dead. Тэгээ хүмүүсийн хамгийн хүзээс гэж хүсэх нь бол би эдгээр дундаас хамгийн их үнэлэг хүн нь миний хувьд бол очрол юм шиг байна да. Очрогийн бичлэгийг харахаар л амар хүмүүс үзээсэй л гэж бодд юм байна. За, яг үүндээ Midnight доош орж ирэх юм байна. Тогтмол үзэх дунд Шимэл, Юсүн. За, энэ заримдаа үзэх рүү орох юм байна. Ийм л дараалалаар үзэх юм байна да. Гэтэ би энэ хоёрын видеог их үзэж байгаа. Гэтэ хүмүүс үзээсэй гэж хүсэж байгаа болохоор хийж яаж. Заримдаа үзэх. Тэ, тэдрийг бол заримдаа л үзнэ. Заримдаа үзэх дунд Kairos-ийн хажуугаар Kiwi juice орж ирэх юм байна. Art гэр орж ирэх юм байна. Тэгээд арай арагшаа гэвэл ингэж арагшлуулах юм байна. Тэгээ кино ярьдаг channel-уудыг би юусоо мэдэхгүй болохоор ер нь нэг сонирхож үзмээр л юм байна. Энд чи Red Burger яагаад байхгүй мэдэхгүй л. 2024 оны YouTubers tier list гэж яхад тэ хамгийн амжилттай байгаа YouTuber ч одоо тэ Grammy, Түшиг ах, Red Burger. Өөр амар амжилттай байгаа том нэр гэвэл Red Burger ч байхгүй юм. Chapter-ыг хажууд байгаа нь Оо, хин гэлээ. Marvel Universe яриадсан. Би л дэний ийм дэш хийх хэрэг байна уу? Lime up. Thank you. Би нэг хэдэн видеог нь үзсэн юм аа. Тэгээд гой санагдсан. Энэ бичлэг би арай ч юм дэш хийхгүй байна. Заримдаа үзэх рүү чи. Жавталж гисэн ийшээ орох юм. Тэгээ манай MVZ-г нь ерөөсөө үзэж байгаа болохоор мэдэхгүй лээ. MVZ-ийн давгуул юм шиг байна. Яаж нэг юм хөл энэ дөө. Ой. Тийм шиг дуусчлаа шүү дээ. 15% нь чам шиг юм шиг дуустал үзсэн гэж бодлоо. Тэр 15% нь зориулаад би ч видео үзлээ. Чам таалагдах шнэ гэж. Bye. Маргааш болох би ганц.